Дэлгэр сайхан сэтгэлтэй, дээл бүсэн гоёлтой, дэлхий тэнийн баясгалантай, дээдэс нь ялхаст бэлэгтэй, хоймортоо нарны бурхадтай, хажууддаа насны бурхартай, эрүүлэнх саруул сайхан шинжилж ийн үзэгчтэй. Таны төлөө бидний сэтгэл хүрээтэй хас телевизийн уран бүтээлчдийн зүгээс та бүхний сар шинийн баярт зориулан бэлтгэж буй Менdiin хадаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлчихнэ. Маань нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт жин совгт дамбын Nyamhuu оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе мөн сар шинийн мэндийг хүргье. За баярлалаа. Та бүхэн сар шинийн мэнд хүргье. Сар шинийн босгон дээр Монгол улсын гавьяат гэх тодтолтой тэр дундаа эмч хүнтэй ажил амьдралын яриа дэлгэх хад савшин тохиосонд баярлж мөн бидний урилгыг одоо хүлээн авч ирсэн танд одоо талархсан илэрхийлье. Тэгэхээр тантай ажил амьдралын яриа өрнүүлэх торгон агшинг би таны төрж өссөн нутаг уснаас хэлүүлье гэж бодож байна. Та Өвөрхангай аймгийн аль сумын хариат хүн бэ? Эцэг ихтэй нас аль сумын хариат хүмүүс вэ? Миний аав бол одоо оюун сумын хариат хүнтэй. Одоо Цэрнэлмийн дамб гэж хүн оюун сумд одоо төрж өссөн. Тэгээд тэр уламжлан юу багшаа багшнаасаа цаагаад цаашаа сургууль соёлоор яваад 10 жил ардын багш хийгээд тэгээд дараа нь эмч болоод тэгээд 31 жил хүний эмч хийгээд тэгээд явсан хүн тий. Аавт нь бас эмч. Ер нь багтаа ямар хүүхэд бай? Та одоо их хөдөлгөөнтэй хүүхэд байсан уу? Багтаа аваагаандагаа тэгээд аав маань одоо хаана ангид байж нү тэрийг яваад жолоод очдөг байсан гэлээ. Тэгээ энэ одоо эмч одоо тэр аравдан багш одоо манай тавгдаш шимжид нүс хийдэг байсан байхгүй аавын шеф байсан баг. Тэгээд ороод тэгэл багш бидээсээ аав гээл аваад тэгээд гардаг байсан. Тэглээний хөдөлгөөнтэй байсан юм шиг байна. Та ихээс хідүүлв их ирэх байсан. Би одоо ерөнхийдөө өргөмөл хүн шүү дээ. Би хийсэн бол одоо Юсүлээ. Тэгээ хамгийн том манай ээж манай ягаад энэ аав манай ээж нь бол манай ээж өргөмөлж. Тэгээд аав ээж хоёр маань гоёгаар тэгээ хамгийн том хүүхдээ өрөөж авсан гэлээ дээ. Таны эмч болох хүсэл мөрөөдөл эмч болсон тань ялтчгүй одоо аавын мэрэгжилтэй холбоотой байх. Яг яагаад заавал эмч болъё гэж бодож вэ? Яагаад аавынхаа мэрэгжлийг өвлүүлж авч вэ? Энэ бол одоо харвагаас одоо эмнэлгийн ажилтны хүүхдүүдэд тоглож эмнэлгийн ажилтны дэрэгдээд аав маань эмч өдөр шөнөгүй явж хүн амтын төлөө явдаг тийм одоо сайхан хүн байсан. Тэгээд тэр их нөлөөсөн болоо гэж бододгийн. Ер нь тэгээ сургууль төгсөд шууд хуваараа аваад тэгээд одоо анаахын дээр орж ирсэн шүү. Тэгээд эмч болоо тэгээ гараад энэ сумдонд ажиллаж энд ажиллаж тэгээд нэг 47 жил ажиллаа. Одоо 47 жил. Аав ээж хүн ер нь эмч болъё доо одоо ингээд эмч болохоор сурж байгаа гэхэд ер нь аав ээжт нь хэрхэн хүлээж авч ирсэн бэ? Жавлгүй яагаад тэр чинь манай аав бол өөрөө одоо тэр нь бол өөрөө багш байсан тийм өөрөө одоо их мундаг эмчээсэн болохоор их дуртай байсан. Тэгээд одоо эмч ялж надад за сургаж тэгээд аль их хэвдээ эцгийн хайр тиймээс хоргомж одоо хайрлж байсан. Та түрүү ярьлаа ааваасаа салтгүй одоо эрх эцрээсэн гэд тэгээд их сургуульд сураад оюутан боллоо. Гэр орно их сандаг байв уу? Эмчийн одоо яг эмчээр сурж байгаа оюутнууд ч бас гэртээ ирэх нь их уурхан байна. Тийм. Зөөхтэй би чинь аав ээж хоёр мөний мад татдаггүй ээж тэгээд нэг эжэн төрсөн ижидээ суудаг байсан. Тэгээд тэн чинь бол 5 жил суусан тэгээд одоо бас л тэндэл анхаарахын дэд чинь ер нь завчлаа байхгүй шүү дээ. Өглөө явал орой ирнэ. Тэгээд тэнд яал хүрээ ирэхэд хаалганд бэлэн байв. Тэгээд болоо. Зарим ангаах дээр хаанаа тэгээд бидний шүүгчээс сурч нь бол ерөөсөн тэгээд даалгавар чихтэй тэгээд өдөөсөнгөө суусан. Зөмөр асуусан завчлаагүй тийм л байсан. Тэгээд нэмч нар ч юм бол манай нөгөө ангаах чинь бол ийм сайхан юугүй байсан шүү байр маяг. Дандаа эмнэлгүүдээр явж одоо дадлах юм сурна. Тийм учраас энэ явсаар байгаа таардаг байсан да. Тэгээд завчлаагүй одоо дуусчихсан юм да ангаах нь. Дадлаг дээр гараад гэх юм уу яг бодитоор бас нэг анхны үзлэг онцлогоо хийх ус ондоох. Чин номын нэг ондоо хүний нэг ном ондоо шүү дээ. Тэгээд анх энд юу төгсөөд
73 онд ирсэн. Тэгээ энэ аймгийн намаараа давчааны шийдвэрээр энэ зүүн сумд ажиллаж ирсэн. Зүүн сумд одоо тэгээд очиход чин таних ахтай байхгүй. Таних хүн байхгүй. Эмчтрийн танихгүй. Тэгээ аав манай одоо манай нэг хоёр найз байсан анхад чулуу хөөж. Тэрнтэй ингээд дөрүүдээ мачиглаар намаагаа хөргөж өгчээсэн шүү. Дээр үуч унаа тэр гэж юм байгаагүй. Тэгээ мачиглаар хөргөж тэгээд энэ нэг олоодгоо хутааны нэг буудлын нэг өрөөнд очив. Тэгээ маргааш нэмжтэй тань. Тэгээд ихэлсэн. Тэгээ эмчээ одоо сайхан хамт олон байсан дөө зүйлээ хамт олон их сайхан бурхан эмчнэр байсан. Нарвжанцсан эмч, аянгэрлийн эмч, чулуун эмч ойд эмчд нөссөн бол одоо сайхан багш нар шүү. Одоо сайн газар ажиллан сайн хүн дагна гэдэг чинь бол тэгэл сайнны ерөө шүү дээ. Тийм учраас одоо тэгэл миний эмч болох гараа бол их сайхан эхэлсэн гэж бод. Залуу хүн эмч болоод очлоо. За мэдээж ахмад туршлагатай хүмүүс байгаад ирэгдэн. Гэтэл нэг би энийг нэг хийж чадах болоо да гэж өөрийгөө нэг тэгж бодож орчоод бас нэг хийгээд өөрөөрөө бахархажсэн үе байсан баг. Практик дээр ажиллахаар эмчин бол хэцүү шүү дээ. Бүх юм шийднэ. Тэд нэг хүнтэй яхаар нэг хүн чинь ганц өвчнгүй шүү дээ. Янз янзын өвчтэй. Юу лээ. Тэгээ одоо гол нь одоо намууд багш болж ирсэн юм да. Намаа харна. Тэрийг эмчлэг харгаад тэгэл байдаг байлаа шүү дээ. Тэгжэл одоо тэгэл намтайгаа хартлууд олсодоо асуугаад тэгэл эмч болчихсон юм да. Тэгээд эмч болно гэдэг чинь тэгээд бас нэг яванда явж байгаа эмч болчих юм биш шүү дээ. Нилээ хэдэн жилийн дараа чинь эмчийг дууддаг ч усууч чинь. Түүнээс бол одоо юу гэж төгсч нэг эмчээ гэж гүйхгүй шүү дээ. Тэгэхээр яг одоо ингээл за одоо л би нэрээ эмч болчих юм уу да гэж одоо нэг зүгээр нэг ингээл нэг орж ирсэн хүнийг за нэг зүгээр оншийн тогтоохтооч ч гэсэндээ гарт нь ажил нь орцсон байсан үе яг хэдэн оноос эхэлж тэгэж. Одоо тэр чинь бол ер нь эмчин бол насаараа сурах шүү дээ. Би одоо эмч боллоо гэх юм байхгүй. Эмч гэдэг чинь бол агуу хөрөд хүн гэдэг чинь бол өөрийн одоо нарийн зохион байгуулалттай. Мондог одоо организм шүү дээ ерөөсөн. Тийм учраас тэрийг одоо бард суддаг хүн гэдэг дэлхийд байд юм уу байхгүй шүү. Тийм учраас эмч бол дандаа сурчлаа хэрэгтэй. Одоо ороод гисэн биднээс дуулаг юм зөндөөл байж ах юм. Тэгээд сурчлаа хэрэгтэй. Эмч бол дандаа сурчих хэрэгтэй. Гэхдээ сурахтаа сайн сураад Монгол улсын гавьяат гэх тодтгол одоо таны ингэж гялцж байна. Гавьяат эмч болох хүртэл мэдээж одоо удаан жил эмчийн мэрэгчлэр ажиллаж байсан хүний хувьд одоо яг ингэж эргээд бодоод хэлэхэд одоо яг тийм онжилуудыг би туулаад одоо яг одоо ингэж Монгол улсын гавьяат эмч болжээ гэд ярих юм бол бас хүнд хэцүү онжилууд зөндөө байсан баг. Нөө байлгүй яах вэ? Тэгээд хүн ажиллаж байгаа хугацаа бол ингэж бодоход их богинохон боловч хугацаа бол орчихгүй. Ер нь тэгээд ягтай ингээд гавьяат болсон одоо явдлууд энэ би бол тэрийг энд болоод энэс болоод гавьяатуудаа гэсэн бодлол байхгүй. Ганцхан одоо төмөнд одоо үйлчилжтэй төр засаг мань үнэлжтэй хамгийн гол нь хамт олон маань яас их одоо сайхан хамт олон гэж л бодож явдаг. Зүйлд байхдаа 3 сарын жихмар хоолон курс цуугаад тэгээд тэр чинь бол дараа нь төгсчгээд энэ нэгдсэн эмнэлгийн одоо жихмар хоолон ер нь кабинетчгүй байсан, эмччгүй байсан газар шүү дээ. Тэгээ кабинетаас нь эхлээд тэгээд ажиллаж бариад тэгээ сүүлд нь дасаг байгуулаад 15 таон дасаг байгуулаад одоо манай дасгийнхан бол одоо 25 ортой энэ бүх одоо бүсийн онцлогоо төвчин бол аймагуудад мөн өөрөө дотроо хөдөлмөрч дүүсэн том хэмжээний дасаг байгуулагчлаа шүү дээ. Эднүүсийн одоо бас нэг үрдэл явдгийн бодуудаа л би дотроо боддгийн. Бүсийн онцлогоо эмчилгээний төв олон жилийн түүхийг хамт бичлсэн хүний хувьд таны анх ажиллаж байсан үе за өнөөдрийн бүсийн онцлогоо эмчилгээний төв одоо харьцуулах юм бол ямар болж хөгжиж байна? Тай байлгүй яах. Биднээс үед ч юм уу эмчин бол одоо махан биеэрээ 6 мэдэх хөвгөрөн хүн мэдчих. Оншилд эмчилж байлаа шүү дээ. Одоо ч юм бол одоо ихэвчлэн багтан дээр тодгуулсан байна шүү дээ. Ерөөсөн. Шинэлгээ харж байна. Тэр олон багжууд харж байна. Тэр олон одоо автоадууд байна. Тэгж хийж. Тэгэхээр одоо биднээс үйтэй ялгаа зөндөө байгаа байх. Биднээс ч одоо хамгийн олд юм эрентгэн байсан байхгүй юу? Зүгээр нэг эрентгэн л одоо харуулдаг л болоо. Бостон манай эмч хэн ч гэсэн манай ахмад эмчнэр энэ дээр одоо мундаг бурхан шиг эмчнэр цөмөөрөө одоо энэ гараараа тэмдэж ухаан санаагаараа тэр шийдэж ухаан санаараа онш тавьж эмчилж байсан сонсож үү. Жинхэнэ эмчнэр даа үнэндээ ярих юм байх.
Таны ажил амьдралын төв эрүүл мэндийн салбарт өнгөрчээ. Эрүүл мэндийн салбар бол ялцчгүй том салбар, ард түмний эрүүл мэндийг хариуцж явна гэдэг. Энэ салбарын ер нь сайхан нь юу юм? Ийм зүйлээр нь би бахархаж ажилласаар өдийг хүрс ингээ хэлэх юм бол хүний төлөө ажиллаж байгаа шүү дээ. Хүндэд тусалж байгаа юм чинь тэгээд одоо хүний төлөө ажиллаж байгаа юм бол одоо хүн сайхан амьдрах шүү дээ. Ялангуяа одоо өвчин зовлонгоос салгасан. Ялангуяа одоо энэ түмэнд одоо үйлчлэн гэдэг чинь бол хүний төлөө хүний сайхан сэтгэл. Мэдж зайлшгүй хэрэгтэй тийм ээ. Мэдлэггүй мэрэгжлгүй байж хоёр атг хооронд явах тийм ажил гэж байхгүй шүү дээ тийм ээ. Тэгээд хүний төлөө ажил, хүний чанар гэдэг асуудлууд одоо хамгийн нэгдүгээр асуудал тийм энэ хаа явбал бодож явах асуудал байна. Эрүүл болоод сайн сайхан байхыг харах бас их жаргал. Тэгэл үе яга тэр одоо хожмын асуудал. Одоо ч гэсэн миний эмчилж байсан осууд одоо эндээ зарим төгсөн болцсон байхын зарим хүүхдүүд нь томоо харчууд одоо болцсон байхын хүүхнүүд болцсон байхын эдгээр ч юм одоогоор хүний тэр зовлон жаргалыг одоо хамт туваад эмчний өвчнөөс яаж байгаас одоогоор талархаж явдаг ус зөндөө байдгийг шүү дээ одоо ерөөс. Ягаад ард түмэн маань ягаад энэ хүмүүс надад их сайн байдгүй ягаад энэ Nyamhuu эмч гэдэг ягаад ингээ хүнийж явдаг гэдэг ч юм бол ерөөсөө эмч болсон одоо энэ хүний төлөө ажилласны ач авъя. Та бүдэрийг ярилцаж суух агшинд одоо яг Монгол үндэстэн болгон сар шинийн баяраа тэмдэглэн өнгөрүүлж байна. Сар шинийн баяраар бас яг гэртеж очих завгүй ажиллаж исэн өмчүүд танд олон баг. Тэрийг бол одоо манай эмнэлийнхэн ч юм ер нь л тийм шүү дээ. Баяр гэж хамаахгүй. Энэ одоо сэргийн морь ямар байдгүй тийм л байна. Тэгэл одоо ирээс энэ чинь баяраас зүгээр би баярлж гэн гэж явдаг тийм ихтэй эмч ганц ч байхгүй. Одоо манай энэ эмч нараа эмнэлгийн одоо совилогч нараа манай дүүслэгч нар эдгээр дандаа хүний төлөө ажилладаг. Би зэгжил боддог. Би ганцхан нэмжүүлдэг юм бити хүнтэй муухай ажилласаа бити ширүүн дугаараасаа хүний төлөвгүй бити бодогдоо цаасаа дотроо залжуулж явдаг. Цаг наргүй ажилтдаг хүний ар гэрэг авчирна гэдэг хэцүү. Цаг наргүй ажилтдаг хүнтэй одоо хамт амьдралынхаа нэгэн үеийг туулна гэдэг бол хэцүү. Таны хань бол мэдээж сайн хүн байж таны одоо яг ажилтай байх үед ч юм бас одоо ар гэрж амьдралыг нөхөж залгуулж явдаг хүн баг. Таны хань одоо ямар мэрэгчлээ хүн бэ? Айл нутаг хүснэ хүн бэ? Манай одоо хань бол цэнцэрэн гэж юм би луснастай цэнцэрэн бүр сумын хүн. Бид тэр чинь бол зүйл сумд хоёлаа тамилтаваад тэнд ажиллаад тэгэл хоорондоо одоо юу ягаал одоо суугаал тэр өөрөө хүчтэй жуулсан ажил төрөлтэй жуулсан амьдралын гараа зүйлээс тэгээд манай хүн бол одоо ажилд бол надаас одоо илүү нэхор шүү дээ ер нь улам тэмцгээ хийдэг одоо анхандаа ихвэр хэмтэжүүд дэмжижсэн одоо манай хөшний чин ихвэр авсан одоо хүүхдүүд зөндөө байдгийн зүйлд одоогоор задгуулаад явж л байдгийн тийм тэгээд олон тэнтгээрээсэн одоогоор манай хөшиж ажиллаж байгаа шүү дээ энэ өгөөмөр совилын ахмадын совилд дэмжиж байгаа одоо ингээд цөмөрөн даац урч байгаа байг бас хүний төлөө ажиллаж байгаа нэг гэр бүлийн хоёр хүн эмч болохоор одоо ялцч ингээд хоёулаа цаг завгүй наргүй ажиллана одоо өөр хүүхд одоо хэрхэн өсгөн хүмүүжилж ив та хоёр одоо хэдэн хүүхдтэй байгаа манайч одоо 6 хүүхдтэй шүү дээ 6 хүүхдтэй нэг 10 хэдэн ачаа нартай болчлоо одоо тэгээ хүүхдийн хүүхэд одоо нэг 3 хүүхэд төржлөө. Сайхан өнөөрөө тэл байна тийм өнөөрөө тэл болж байна. Яг энэ удаа амьд ясны гавья. Хүн болоод ямар нэгэн амьд өөр хүүхдэн үлдээн өөр хүүхдийн янз ч юм уу дээдрийн гавья шүү тийм ээ. Тэгээ өөр хүүхдийг бол одоо залуу байх үедээ хүн анзаарахгүй. Ажил гэж явж байгаа нэг мэдхний өөр хүүхдүүд нь амарсан. Ач зээ нартай илүү хайртай ач зээгээ яг өөрийн гараар өсгөж чинь. Илүү шүү дээ. Ярих юм байна. Одоо би манай бага охин бол анагаахын дээд хэмжил төгсөж байна. Тэгээ тэрний хүүхдийг би 4 сартай авчихсан шүү дээ. Авчихсан байгаа тий. Малж гисэн байхгүй. Хөхнөөс нь гаргаад нөгөөдхөн сурах гад мөөмөө нөгөөд цэнтрэн битвч хоёулаа. Тэгээ одоогоор надад салахгүй. Тэгээ энэ хүний өөр хүүхдгөл юу өөрөө одоо яг ингээд хүүхдээсээ илүү өөрийн үрч юм бол илүү их үнтэй инди актив гэдэг юм байна л доо ерөөс. Тэгэхээр одоо яг таныг одоо бас цэнхэрлэх зэрэг өөр хүүхдүүд нь шавнар нь үзэж сууж байгаа юм. Маш олон шавтай баг та. Шавнараас яг бахархаад ярил одоо тэр миний шав гэдэг ингээд дууртгал. Арангаан одоо хамруулан дөрсөн байж манай талигаад виндрийн ч сахтай байж гамдар гэдэг сайхан эмчилээс чинь
талигаж болцсон. Тэр одоо мондог хамар олон амжилах байсан. Тэгээ адиад олж юм байж байна. Тэгээ одоо энэ байгаа энэ даваасран усан дамд идүүч юм бол өргөжөд бидээс дэмжлэлийн талаар яриад тэгээ яадаг. Би жирсэн тэгээд ингээд хамар хоолой байгуудаа тэнд ирсэн хамар хоолой эмчнэрийг одоо курс явахт юм уу. Тэгээ одоо юм сурахт нь хаалгыг зааж явуулчихдаг байсан. Хаалгаанд өөрөө гарлаж оруулаад тэгээ ингэж тэгээ гарын зөвшөөрүүлээд тэгээд хаалгаанд явуулдаг байлаа шүү дээ. Юунд курст нь явуулдаг байлаа шүү дээ. Тэгээд одоо манай эмчнэр одоо мундаг эмчнэр байна л да. Дорн гавьта яа эмч бол одоо мундаг зайлж байна. Ерөөсөө яг хүний одоо эмзэг хэрэгтэн бие махбод төрж хагалгаа хийх. Тэгээ мэдээж одоо шавнартаа та одоо за яг ийм л юм голчилж чи эмч байх хугацаанд анхаарч ажиллах ёстой шүү гэсэн нэг чиг баримжааг олгож өгөх. Ер нь юу гэж хэлдэг вэ шавнартаа? Юу гэж? Ер нь одоо хамгийн гол нь тэр хагалгаа хийж болно тийм ээ. Тэрнээс гар хүндрэл. Хүндрэл гэж аймаар юм байдаг. Хаалганы дараа бол. Тэгээд архаг үчим бол уужиг нь тааштай ямар болох вэ? Тэрийг сэргийл шилдэг юм да. Тэгээд манай ачин бол мэрэгжлийн хувьд л хэлгүй төлийн ус учраас дандаа манай тамаатай. Сонсголын буралтай ус дандаа манай тамаатай. Тийм. Дандаа тийм одоо бас дахид татуу тийм усууд бол их байдаг шүү дээ. Тэрий чин цөмийн хянаад цөмийн одоо тэгж одоо өвчин одоо тааш нь уужиг болохгүйгээр одоо тэгээд зааж сорогдол байлаа да. Тэгээд энэ савнаар бол тэрийг бодцоо хоо тэрийг мэдчихлээ. За миний хүүхдүүд одоо хүнтэй харьцахтай тийм байгаарай гэсэн сургаалыг мэдээч хүн болгоны аав ээж зэг химээ өгөө хэлдэг. Та бас яг өөр хүүхдүүдтэй бас ямар сургаалыг ер нь голч шилдэггүй. Ийм байгаарай, тийм байгаарай гэдгийг одоо би сайн санахгүй байна үнэндээ. Зүгээр дэрэгдэн хоёр эмч байгаа гэдгийг тэд ч юм бол магццсандаа олж шингэсэн байгаа шүү. Ойлгосон байгаа шүү. Тийм ээ. Хэлэхээр хүнтэй хайрцах тийм ээ. Бүгдийн тэр эдгээр бол магцсандаа ойлгосон байгаа шүү. Тийм учраас би өөрөө хөтөлд нэг өглөөд ораад чийдэг ингэдэг хэлдэг шүү. Ганцхан сор, намаа сор биднэрт хэлдэг. Сургалт мургалтын тэр төлөөр мөнгөндөө та нар битгий санаа зовоо. Танаас сурхан зүгээр нэг тийм ид авчгаад ийм идчихэд би хөдөлгөлийн зөвшөөрөхгүй. Хүнд эднээс илүү ном хэрэгтэй шүү дээ. Ер нь хүн байх хэрэгтэй. Номтой хүн байх хэрэгтэй. Тэгээд одоо таны 6 сайхан хүүхэд ч одоо хаана ажиллаж хөдөлмөрлж байна. Таны юм яг мэрэгчлийг өвлөж авсан боо. Ер нь цөмөргийн намаагийнхын дэд мэддэг яаж л байлаа. Тэгээд зарим нь санахлаар ангараа ирсэн. Зарим нь яг одоо хамгийн бага хүн маань одоо эмч боллоо. Тэгээд тэнэс гадна миний хүүхдийн хүүхэд одоо 3 хүүхэд хангаач сурч байна. Тийм ба нэг охин маань одоо бас тэр юунда шүдний баттай тийм нэлээд сайн баттай шүд хийдэг охин байгаа. Амар жаргал гээд. Тийм ингээд одоо эмдгийн талаар халбартай юм. Том охин маань одоо юунда одоо боловсон хүчий тийм байгаа. Өөрөө эмч хүнийг билээс гаралтай өөрөө эмч болчоо. За өөр хүүхдээ эмч болохыг харах сайхан байлгүй яа. Энэ бол бахархал байхгүй. Эднээс маань ингээд үе болооч юм. Одоо манай аавын ном одоо миний ном цэнцэн аава бидний ном хайднаас юм бол одоо 3-4 хайцсан байна шүү дээ. Дандаа оршил дээр. Энэ ч одооны хүүхдүүд оршил их муу судлах юм. Цаанаас ном тийм бий тийм. Оршилгүйгээр ангаахыг ярьж болохгүй шүү дээ. Бүх юм байгаа. Тэн дээр бүх вариант, бүх механизм, бүх өвчин байхгүй өвчин гэж тэнд байхгүй. Орслыг сайн сурахтай гэж бод. Тэр нь орслоос гарах юм байхгүй дээ. Бид ч анаахын дэд орхос эхлээд орсыг заалгаж ирсэн. Сургууль багтаа заалгаж ирсэн юм чинь тийм ээ. Тэгээд орсол дээр одоо тийм ол ном байдیں۔ Тэгээд биднээсийг тэр номуудыг энэ хүүхдүүд маань уламжиж аваасай л гэж боддгийг. Зөвхөн эрүүл мэндийн салбарт ажиллагчдыг маш олон урлаг спортоор хичээлдэг гэдэг чинь тэнийг өврангай арт хүн мэднэ. Тэгэхээр одоо ер нь ямар чиглэлээр одоо сонирхож хичээлж одоо чөлөөт цагаарааж гэх юм уу. Энэ бол яхтай миний залуу наснда бидний чи жоохон байхаас эхлээд одоо сургууль соёл маань бас их гоё байлаа шүү дээ. Урлаг спортоор их хөгжүүлсэн. Би ч одоо сагсан өмбөгийн нэгдүгээр зэрэгтэй юм ба. Хөлбөмбөгийн дэд мастер болсон ба. Баг залуу наснда ч одоо хөлбөм юм чи юу яах вэ? За тэгээд яхтай соёлын юмар бол манай хангаач юм бол одоо урлаг соёл маш хөгжсөн байлаа шүү дээ. Байгууллага цөмөр урлын үйлчлэг явдаг бол энэ чимлэгийн дагуулаад
Эмнэлгийн цэмэрэн удирдал тэгээд живлийн дарга би 17 жил хийсэн шүү дээ. Тэ эмнэлгийн дарга. Тэгээд 17 жил хийхдээ тэр соёл урлагийн чинь бол ерөөсөн бүрэн даадаг байсан. Өөрөөр биш Монголын хөсөлтөдийн эвлэл Монгол ард хөсөлтөний дайсан дутагч боо гэх тийм ээ. Тэгээд өдөр тутлаа хийж хариуцдаг байсан. Тэгэхээр таны хувьд бас Монгол улсын соёлын тэргүүний ажилт. За соёлын тэргүүний ажилтан одоо яг дуулж хууртан одоо бүжиглэн за таныг бол ер нь хавьяастай гэж ярьдаг. Яг ингээл нэг хоббир хоол ингээл яагаад дунд одоо яагаад бүжгэн гэж суухаасаа илүүтэйгээр яг одоо ингээд хоббир хоол ингээд хичээлжсэн цаг үе юусэн юм. Яг хоббир хад энэ чинь хүний сонирхол замдаач. Би одоо ингээд даал гэхгүй л одоо нөгөө гитараа байраал тэгээд хаяа нөгөө сэтгэлийг ингээд сэргээл дуулаад байж идэг. Хөгжим бол хаяа найд нэгтэйгэн тоглолцсон. Тэгээд ерөнхийдөө бол энэ юмыг бол хүн настай гэхгүй биеийн голохгүй шиг байхгүй бол одоо тэгэл энэ одоо шин юу ч амархан хөшрөж үтэй тийм ээ. Тийм учраас дандаа тийм юмд би явахыг боддгийг ерөөсөн. За ер нь одоо сар шинийн баяр болж байна. Үзэгч олон маань бас бид хоёр сая урлагийн талаарх яригдэлээ. Нэг мэдчилгээ дэвшүүлэх байх гэж хүлээлттэй сууж байгаа. Таны одоо олон шав ач зээнэр өр хүүхдүүд нь хамаатан саднууд нь үзэл суугаа байх. Одоо тэр тундаа сар шинийн мэдлэг дэвшүүлээд нэг сайхан аяа ярих байхаа гэж бодож байна. Тэгэхээр яг тэр дуулаад янз янзын хөгжмөдөө тэгэл байх. Би чинь одоо нэг алиа талбартаа чиглэн шүү дээ. Нэг гоц юм байхгүй. Нэг муу юм байхгүй. Тэгээд донд нь явдаг юм байна. Нийтийн. Тэгээд яг би анхаарал энэ хантаран танилцаа зүйлс юмд тэгээ бас нэг жинхэнэ одоо тийм хаяа зурлыг мэдэрч одоо байсан юм уу. Тэгээд хантаран танилцсан дараа нэг аялж байсан юм аа. Тэгээд сая 90 жилийн концертээр хөгшин маань тэр дуугаа аялаач гэж тэгээ би тэнийг дууссан юм байна. Зүгээр энэ зүгээр биний зүгээр өөрөө нэг аялгүй юм байгаа шүү. Тэгээд сайн ч юм уу ч танад сонсох чи одоо нэг улсуудын дуулдаг дуудахаар би яа тэрийг гүйцэхгүй тийм ээ.
тасны ганцхан хань минь бэ. Тасаа сайхан хандаа зориулсан дуудуулаа. Ер нь гэр бүлийн үндэс нь гэр бүл оршин тогтнохын үндэс нь ялтчгүй хайр юм. Хайрыг хүн яаж дээдлж явах хэвтэй, гэр бүлийг одоо яаж хүнжилж авч явах хэвтэй. Одоо бас яг одоо залуу хойч үеийн тэнийг үзээ сууж байгаа шүү дээ. Амьдрал чинь одоо хайр задагдаг гэж ер нь одоо тэр үнэн шүү дээ. Одоо чинь жил бид тэр чинь 4 онд гэрсэн. Тэрнээс одоо нэг 46 жил болчиход. Тэгээ яаж ах чинь би нэг хайрж, би нэг хүндгэж, бинийхээ одоо үгийг одоо их сайхан дааж, одоо өөр хүүхдээ их сайхан тайван аим тэрнийг өсгөж байх л хэрэгтэй юм шиг боддог. Хамгийн гол би нэг хүндлэх хэрэгтэй. Тэр л одоо хамгийн дээдлийн жаргал даа. Тэгээд насны эсвэл одоо антайгаа ингэж байна гэдэг бол тэрнээс өөр адрал байдаг юм байна. Тэгээ өөр гоцсон хараад. Тэгээ би ч одоо нас агсан гэж үндэ тийм нэг гутал байдаг юм байдгүй шүү дээ. Ер нь сайхан амьдралаа. Амьдралынхаа 70 одоо гаруй жил одоо хангалттай амьдралаа сайхан байлаа л гэж боддог би. Сайхан байлгүй яг хөө таны хувьд бас таны автын гавьяа тэмч. Өөрөө гавьяад болсон. Энэ бол одоо түмэндээ нэртэй төрдөө зүтгэлтэй амьдарсны чинь гавьяа бах. Яг ингэж гавьяатаас гавьяат удамшиж амьдарсны үр дүн байх л та. Яа, тэгээ энэ нь бол тэгээд манай аавын хувьд бол ярих юм бол энэ бол Монгол улсын одоо гавьяа тэмч. Манай өөр хангаан бол бахархал болсон бурхан юмч. Эхвэрх эмгтээчүүдийн залангайлагдсан эцэг одоо яасан шүү, алдарсан шүү тийч. Аавын түүх ярих юм бол одоо энэ залуу юм байна. Энэ настай улсуудынхаа түүхийг мөр өөр ангаачууд дотор байна. Сайхан гавьяатууд, сайхан нэр хүндтэй, сайхан улсуудыг залуучууд нь сайн сурталж үзмээр байгаа. Тэрнээс гадна манай өөр ангаач өчнөө олон цуутнууд, өчнөө олон гавьяатууд байж тийм ээ. Тэрийг судалснараа өөрснөө тэндээ бахархад тэрүүгээрээ амьдарч тэгжэл амьдрах хэрэгтэй юм да. Ер нь өөрсдийнх нь туулж ирсэн ажил амьдрал за эмч хүмүүсийн замнал бол ялтчгүй өөрөө тэр чигээр амьдрал нь баялаг байдаг. Тэрүүгээр нэг одоо яг өөр хойчтой үлдэх ном тохимол гаргасан юм байгаа юу? Ер нь одоо яг залуучуудтай үлдэх юм юу? Би одоо энийг боддог шүү дээ. Одоо би энэ бүсэн онцлогооны төвийг одоо аавынхаа нэрмэлт болгохгүй. Тэгээ аавынхаа одоо ном нэрлийг бичсэн байгаа. Тэгээ одоо нэг мөнгөчүүдэд явах юм бол энэ чинь аавынхаа мөнгөчүүдэд байгаа юм биш үү? Энэ чинь бол гадартай гавьяатыг залуучууд сураас. Залууч энэгээр бахархаас өшөө амжилт гаргаасаа гэдэг. Тийм үндэстээр л одоо юм хийх гээд байгаа. Түүнээс бол тэр өшөө байна юу байна онц шүү тийм ээ. Энэ боотын төв гэдэг чинь бол одоо юу ямар нэгэн нэрэмжгүй ямар нэгэн аваггүй байх юм бол утгагүй үстэй тийм ээ. Тийм учраас би тэрийг хөөцөлж байгаа. Одоо манай энэ хамт олон одоо энэ манай урангаан иргэдийн хурал би дэмжих байх гэж бодож байгаа. Яриад байгаа би. Тэгтээ бүтэмж муутай байгаад байгаа. Ямар хүний гавьяатай ямар хүний нэр судах гэдэг би хэлэхгүй. Одоо янз янзын хэлээд байгаа улсууч буруугаар ойлгодог болсон юм байна. Тэгээ одоо үдийн насан чи бид дэмий юмэрээ дэвдэг хүн биш. Ерөнхийдөө гавьяагаа мөнгөчүүлэх тэгээд гэж бодогдоод би тэгж явдаг юм байна. Ааваараа бахархаад яг одоо энэ цаг бас нэг ийм хүн биш. Яг ийм үед нь бас хараад бахархчихсан гээ ярил. Мэдээж олон л байгаа бах. Тэр дундаа одоо энэ чинь 50 жилийн юу кино гарсан байна. Одоо 60 жилийн кино гарсан байна. Энэ дээр аав маань бүр 2 ихэр хүүхдэрсэн бахархтай харагдаж байгаа юм шиг. Манайч өөр нэр үнэтэй юм биш. Кино маань ордог байсан юм шиг. Тэгээ нэг хэвлэлээр дүүрэн л одоо манай аавын юунод байдгийг 60 оны 70 оны үеийн юун дээр ч юм бол тийм байдсан байна. Тэгээ одоо бол тэр юм архид байдаг юм билээ. Тэр өөрөө ч мондог хүн байсан. Орос хэлтэй, латин хэлтэй, монгол хуучин уйгурчин бичгээрүүдээс хурднаач лекцэж ядаг бичнэ. Зүгээр жирийнээс чинь маш боловч зорилттой юм байсан да. Тэгээ би бол одоо аваад бахарч явдаг. Би өөрөө бахарч аваараа. Тийм учраас аваагаа мөнгөчүүлсэн гэдэг. Энэ улсууд маань манай одоо Баатын төвийн эмч ажилт маань юм сайн сураасаа, юм сайн судлаасаа.
Зөөс манипуляц одоо эмэгтэй хүний нарийн одоо үйл ажиллагаанууд шууд яриад байгаа юм дээр сураасаа гэж боддог байхгүй юу. Та баг бахта одоо айл их хийдэг вэ? Ер нь сар шинийн баярыг хэр өргөн дэлгэрт юм билүү өнгөрүүлдэг вэ? Чи одоо нөгөө миний үед чинь социализм үед чинь цагаан сарын чинь тэмдэглүүлдэг байсан шүү дээ. Шинэ жил яалхнаар та нэг баг маг өмсөөл амтан болоод чанаа чөгөөд баавга гараал дэсэн тэлмийгаа тэгэл урлагийн юмд оролцоод ингэж явдаг хүндэдэг байсан. Тэгээ эн чинь одоо цагаан сарыг бол одоо хөдөө малчтын баяргаал дарга нар л явцдаг болох нь тэмдэглэж байгаагүй. Үнэ л тэгэхэд тэгээд 90-ад оноос хойш одоо идэр хиндэг бол одоо энэ ч буруу гэдэгт байх юм. Эн чинь тэгээд тэрнээс хойш ч болоо цөмөр олон цулгаал ингээл цөмөр дордороо чатлага хэмжээгээл цөмөр цагаан хэмтэмдэг гэж байгаа. Сар шинийн баярын өдөр за одоо тэрмэн л хамгийн дөрөв дээр ч золгондоо гэдэг үлээ. Хүүхдүүд битүүний оройноос эхлээд бүүнөр байж одоо манай зэрэгчдний нэг амраа ах маань манай наасаа танг яваад байдаг энэ алтан гэдэл түүм маань тэгэл одоо энэ наач ч бүүнөр тэгэл манай бааз байна бачрыгээд эднээс энэ хэдийгээр харна ерөөсөө л тэгээд дэва гэд манай энэ чатад байсан танаар мэдэх баг тэр чинь миний дүү юм байгаа тэрийг маань хэлэн тэгэл сайхан цагаан сар бол бас нэг жилд нэг одоо ахтан нүрэн одоо харчаа тийм ээ дэрний сайхан залгачаад тэгээд жидийн урмын өгчөөд байна гэсэн бол их том бэлэг юм байгаа шүү. Таас ярил урмыг өгчөөд ин гэж ер нь хүн одоо амьдралтаа урмаар тэтгэж амьдардаг хүнд урмын өглөө өгөх шиг сайхан зүйл байна. Тийм яг үнэ. Ёстой нэг юу лээ Ормын хавуулахаар ууцын хавуулаад өгдөг байхгүй юу. Энэ яг гүн. Хүнд ирсэн одоо ирсэн муу хэлжгүй. Дандаа урам, дандаа баярсалтай. Магтааж байхгүй. Тэгтэл урам хайрлаж. Урам хайрлаад их юм бол хүнд үлээсэн. Тэгээд юу гэмдэ хүчээ өгөндөө насыг чинь ажлын хүчийг чинь эрч хүчийг одоо өгөндөө өгнө. Тийм учраас урам хайрлаж байгаа. Залуучуудаа бүсийн онцлогын эмчилгээний төвийн залуу эмч нараа хараад бас одоо ялтч өөрөө бахархаж байдаг байх. Заас нэг зарим юм дээр за ингээд ингээл нэг хилчмээр үе байдаг бах одоо яг. Яг тэнд бол би одоо эмчүүн болохтон дөрөвтөн сайн эмчүүд нь муугинч мэдээ шүү дээ. Тийм учраас би юм болгондоо гэхдээ ер нь одооны хүүхдүүд чинь бас мэрэгжил мундаг болчихсон шүү. Би хэрэглэж байгаа юм ч мундаг юм даа. Тарай хийх чи одоо биднээс үед чинь бол Орос зүй яагаад ингэж билүүнд үрчээд тэгээ хийдэг байлаа. Одоо тийм алга ба шүү. Нэг удаа хэрэглэдэг. Ямраар хийх. Юу дотох вэ? Тэнд ганц мэрэгэл хэрэгтэй шүү. Тийм учраас одооны хүүхдүүд мэрэгжил сайн. Ганц хэдэн удаа нэг хүн чанар алдаж болохгүй. Хүний төлөө л ажиллаж байгаа хэрэгтэй. Хүн чанар гэдэг юм дээр чинь ерөөс маш олон юм биш дээ. Хамгийн наацхан хүнтэй бол эвгүй хайрч, эвгүй муухай яаж болох вэ? Ерөөсөө түрүүнээс хойш баг яриа хийснээс хойш ярьлаа хүн байх, хүн чанар гэдгийг ер нь хүн чанар ямар үед алдагддаг? Хүн чанар жоох юм алдаж шүү дээ. Жишээл одоо ингэж яачих юм бол эвгүй хайрч. Харцанаас гэлдэг байхгүй юу? Гэхдээ одоо зөв үгүүл тоохгүй. Гэхдээ зүгээр мэдлж явсан хүн чинь нэг явхад харахад мэдлэхгүй энэ ч одоо хүн чанар харуулж байгаа шүү. Тэг саяавчвал муу яж болно тийм ээ. Ерөөсөө муу хүн гэж хараад байдаг юм шүү. Тийм учраас ямар ч хүнийг яалгадгүйгээр сайхан харьцаж байгаа хэрэгтэй. Энэ чинь хүн чанар бол. Хүн чанар бол зөндөө юм би. Эмч хүн болсноороо би ийм л аз жаргалыг мэдэрч одоо яг ийм юмнаас энэ кафег авсан гэд ярих юм бол. Би одоо энэ л бол ерөөсөө хамгийн сэтгэл хангалуун явдаг юм бол эмч усандаа баярлдаг байхгүй юу. Эмч болох чинь нүрмэйнд ажил шүү дээ. Яагаад гэвэл тэрийг зовлонгоос нь хуваалцдаг. Яагаад гэвэл түүнийг зовлонгоос ангижруулдаг. Тэгээд хүн сэтгэл санаагаараа ингээ хандахтаа хүн чинь өөрөө ханддаг байхгүй юу? Хүн ханддаг. Уурлаад хүн уурлаад авахгүй, хэрүүлээд авахгүй. Энийг сайхан харьцаад авах, энийг сайхан харьцаад хүн чинь ерөөсөн нэг сэжгээр идэж сүжгээр идэгдэг юм биш тийм ээ? Тэд чинь одоо эйгөө гэлчих юм бол хүн тэр үхэн шүү дээ. Сайхан гэлчих юм бол муухай өвчтэй байсан ч гэж идэгнэ. Тийм учраас үгийг бодож хэлж байгаа хэрэгтэй. Ууран аймгийн нутгийн зонголон бид тэрэг үзсэн байгаа. Бас нутгийнхандаа за төрж өссөн, хамт ажиллаж байсан үе үеийн шинэртээ бас сар шинийн мэдлэгээ төвшүүлэх баха. Хамт ажиллаж байсан одоо өндөр настан
гоод тэгээ өөр хангаан одоо хамт энэ урлаг зүтгэдэг хамт одоо янз бүрийн одоо үйл ажиллагаанд хамт оролцдог настангууд одоо тэр чинь бидний сайн болж байгаа шүү дээ. Тэгээд одоо ахын дүүс надтай одоо боотын хамт олон чихмаруулан хамт олондоо цөөрд нь ад чарга сайн сайхнаад урд насад удаан жаргаараа эрүүлэн яваасаа их орондоо ихийг бүтээрэй гэж хүсэж да. За баярлалаа. Бидний нэвтрүүлгийн ноён хомирт заларч бидний урилгыг хүлээн авч сар шинийн баяраар одоо хөл хөдөлгөөнд дарагдан байгаа ч гэсэн бид нарт одоо хамт халуун дулаан яриа өрнүүлсэн танд бас аз жаргал хүсэн, эрүүл энхийг хүсэн. Удаан жил Өрөн аймгийн нутгийн зонголонд эрүүл энхийг бэлгэлж эрүүл энхийн талаар зөвлөгөө өгч сэтгэлийн сайхан урмыг өгч яваарэ гэж хүсээрээ. Хаслизын уран бүтээлчдийн зүгээс үзэгчдийн мэлмийн сонорт зориулан Менdiin хадаг нэвтрүүлгийг хүргэлээ. Манай нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор Монгол улсын гавьяат эмч Жинс огт Дамбын Nyamhuu оролцлоо. Ингээ бидэнтэй хамт байсан үзэгч танд баярлалаа. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрэй. Ragine sonsko rudor benda Ragine sonsko rudor benda Ari no Adagata benda Ajine boto horo Benda Tamino Tangirata benda Angine boto horo Udo benda Angine boto horo Udo benda